сонсогч та бүхэнд явж мэндих хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-аас 7.5-аас баасан гарагийн 22 цаг өргөн мөдөөс хүргэдэг айц сай хамтдаа тавцгаа оройтой амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 7 сарын 9-ний мигмар гарагийн дугаар шууд өрхөд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чанцаа Ами найруулагчаар өндрөх нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамт эрхлэгчээр 5 дугаар Чанар Дизайн, BSB Мэйбл, Омни Капитал банк бүх санхүүгийн байгууллага. Сонсогч та үчи мэндих хүргэе. За өнөөдөр их хэддэг дугаар дээр хөвөл явж байгаа лээ. За өнөөдөр амир цаг нэвтрүүлгийн 231-р дугаар хүрэхэд бэлэн боллоо. За ингээд одоо 1-р удаа киноор бол тэний удирал нь дуусчихна таа гэсэн 231 дугаараа түр хамтаасан бүх сонсогчдод маш их баярлалаа. За тэгээд бид хоёр ээлж амралт аваад түр хэсэг завсар нэвтрүүлэг маань завсарлаад үргэлжлүүлэн 8 сараас та бүхэндээ дахин илүү сонирхолтой амжилттай түүхүүдийг хүргэх болно. За уг нь өнөөдөр 2-р өдөр бодит гимтэргийн тухай ярьдаг. Гэхдээ сүүлийн дугаар учраас сонсогчдод тохиолдсон амжилттай түүхүүдийг танилцуулаад за мөн шууд эфир цаанья гэж тэр хоорондоо ярилцаад ингээд өнөөдөр сонсч тохиолдсон амжигтай түүхүүдийг хуваалцсан байна шүү. Яг анаа 4-7 хоногт нөх хөтлөгчтэй тохиолдсон амжигтай явдлыг хүрэгцсэн учраас нэрлэгээр та бүхэнд ямар хуу санагдсан бэ хөтлөгчтэй тохиолдсон түүхүүд те? Сонирхолтой байна. Таны нэрийг чи энэ гэсэн та өмнө нь нөгөө өөрөө нэрийг дурдахгүйгээр өөр тохиолдсон түүхийг ярьжсэн да. Тэрийг би тэрийг бүтэн яриагүй. Тийм хэлээ яриагүй. Тэгсэн нөгөө хүмүүс андуурын гутаа дараа нь ингээд Чанцагийн ярьсан түүх юм биш үү гэдэг бичсэн байсан. Тэр амиш нөө өөр тохиолдсон түүхээ товчхон нэг ярьж исэн. Тийм цохос дурдаад өнгөрч исэнийга. Тэрүүд бас яг өөрөө түүх гэж яриаггүй ярьсан. Тийм яг санаж агаар тий. Тэгээ дараа нь би тэр нэвтрүүлэлт дуусгаад ихч за загчтэн тохиолдсон зүйл юм аа. Тэгтээ бас хамаагүй ингэж хэлээд яах вэ гэж яагаад. Аа тэгээ би тэр сүүлийн дугаар дээр ер нь хоол нэг өөрсдөө тий хөтлөгчтэй тохиолдсон амиштай түүхүүдийг бас хуваалцах сонирхолтой юм биш үү гэж яриад. Тэгээд ярьсан шүү. Тухайд чинь би чинь нэг улаач гэдгийг хэлээгүй байсан. Би ойлгохгүй байх гэж одоо. Гэнт л нэ би чи одоо гэхээр яриа авчихвас хүмүүс гайхах гэж магадгүй шүү, тэ? Тийм, тэгэж бодлоод нэрээ цухас дуурдаад өнгөрцөн байсан. Нэг сонссон юм шиг санагдаад ирж магадгүй. Тэгсэн юм шиг байлаа. Тэнгүүт яг ингээ бүрэн ихээр нь яг хөтлөгч тохиолдсон одоо амир төвхтэр бас ярьж өгсөө. За эдэн төвхтэй. За өнөөдөр 3 төвх сонгосон. За би бас өнөөдөр 3 төвх сонгосон. Ойлс үйлчлэл явчих та тийм ээ. За тийм. За миний нэг нь болохоор урт юм билээ. Би нэг богныго төрүүлээ өргөч. За тийм. За сайн байна уу? Та хоёртоо энэ өрөө мэндийг хүргэе. Би өөрч тохиолдож байгаа зүйлсээ сонирхолтой юм болов уу гэд бичгэр шийтсэн юм. Манай эмээ Хөвсгөл аймгийн их тайгад төрж өсөөд одоо Улаанбаатар хотод амьдардаг юм байдаг л та. Эмээгийн маань аав, өвөө, өндөр өвөө, элэн цөвөө гэд ер нь бол 8 үед амьдсан бөө зайран хүмүүс байсан гэсэн. Миний аа бас зайран хүн байсан юм. Эмээ маань бөө биш ч гэсэн бүх зүйлийг сайн мэддэг, бас мэдэрдэг хүн байдаг. Би одоо бол Монголд амьдардаггүй, Японд байдаг л та. Энд маш багтаа ярьсан. Эрэх шалтгаан манай өвөө намайг анх төрөхөд нэрийг маань өгөөд шууд за охноо хол явал тэгэхгүй бол хитрхийн их хүчийг өөртөө шингээх хүүхэд байна гэж хэлсэн гинлээ. Тэр үед эмээ маань ойлгохгүй эмэгтэй хүүхэд төрсэн байхад яагаад гэж бодоод өөрөөсөө холдуу чадалгүй бүр 5 нас хүрчихсэн юм байна. Гэтэл 5 нас хүрдэг жилдээ би хүүхэд гэхэд биш бие авч явах. Тэрээс нь ярааны өнг айс үгээ зөөж ярих нь яг л хөвшөө хүн шиг болчихсон гэсэн. Миний санаж байгаагаар гадуур явхад зам дээр гудамд маш их сүнс сүг харагддаг юм. Тэгээд л би эмээдэлнэ. Энэ хүн машины тухаар орчихсан юм байна л да. Оо, тэр ихч хүлдэв өгчихсэн байна штэ гэж ярьдаг байсан санд юм. Ингээд л имаа маань, эмээ маань миний биеийг Япон улс руу явуулсан юм. Гэтэл аав маань намайг энд ирээд жил осны дараа бурхан болчихсон. Би уул нь эмээдээ их л захиж хэлсэн юм. Таанч миний үгийг тоохоогүй. Аав яасан бэ гэхээр хингэрэг хуйг дуулаг бүгдийг нь галт хийгээд галцуурчихсан юм билэ. Би хитрхээ жоохон байсан болохоор даанч тогтооч чадаагүй. Аав нь бурхан болчихсон. Тэгээд тэр үеэс эхлүүлээд би юу ч харах мэдрэх бүр болчихсон. Харин одоогоос 2 жилийн өмнө сүнс дахиад харж мэдэрч одоо бүр өргүүлж чирүүлж бүр ялцдаг болчихсон. Би одоо дөнгөжл 19 настай. Тийм байтал одоо надад нөгөө бөөгийн шахаа гэж зүйлийг одоо ойртод эхэлж гисэн. Эмээдээ хэлэхээр миний охин Монголынхон зүгрүүл сүсэй өргөөд агараа гэж хэлсэн. Анхандаа уул нь өргөөд байхад гайгүй болчихдог байсан л да. Гэтэ одоо тэр нэмэргүй болчихсон. Одоо 8 сард Монгол руугаа нөхөрт хөлөөлж байгаа. Надад мэдрэгдэх зүйл сүултээ намайг зовоож тамлаж байгаа. Маш хэцүү. Орой үдэш гудамд зүгээр явуулахгүй харц тулгарх юм бол гэрч ирж орж ирч чадахгүй ч гэсэн дээгүүр гүйлдэнэ. Их эвгүүлтэй. Заримдаа гэртээ зүгээр сууж эсвэл хоол идэж яхад унтаж яхад гинэдэл миний сүнсэн бий дээшээ хөрөөд
За ингээд хангарч шүү заримдаа цагаан цустай цох голдоо хавирган хээтэй дил сүүл маш гоёмсаг далавчтай азрах унсан том биетэй хөвшүүхэн ирээд унлах надад өгчүүл миний биелээ ороод л би нөгөө унаж ирсэн зүйлийн хин урд нь хөөрөөд дээшээ үүлэн дээр гарахаар маш том аврах биетэй гэмээр хүмүүс хоорондоо юм яриад чангаар инээлдэд байдгийг харсдаг юм. Хамгийн сонирхолтой нь би тэднийг харж явж байгаад маш том торон дотор руу харахад гинэт нэг эмэгтэй хүн гарч ирсэн ээ. За, миний охин яасан гайхаж байна уу? Гэтэл гинэт миний биеийг доороос нь сороод би бидээ ярьчихсан. Тэр үед миний баруун мөр мултарсан байсан юм л да. Тэгээл зүгээр болчихсон байсан. Манай эмээгийн талд уулын эмэгтэй бүү утган октоосоо байгаагүй. Хамгийн анхны эмэгтэй нь би болж таарсан. Би монгол хэлээ нэг сайн мэдэхгүй ч гэсэн 2 жилийн өмнөөс хөвсгөлөөс их тайгар руу зөвлөхөд шууд л бүх замыг нь мэдэрч тэр бүхэл дарахад хэлийг дэндүү сайн ойлгож бас ярьж байсан. Гинэ. Харахгүй л тэ харахгүй. Угаасаа тийх ёстой. Ойлгох ёстой. Аа. Гэтэл бас ер нь жоо хэцүү байх та ингэдэг. Үсэхгүй байгаа юм аа гинт харах гэдэг юм уу тий. Өөр нь бол бүгэн тавилан улаачтын тавилан гэж үсэх юм биш л тий. Одоо манай талаас бүрээдүүд бодог. Би бүрээд нэг ч хэл мэдэхгүй. Тэгээ бүрээдүүд буугаад ирэнгүүт нь бүрээд хэлийг аа бэгүй ингээс ус гайхажсэн. Тэгэж би бүрээдүүд амтаа гэдгийг мэдчихсэн. Манай ээжийн талхын бүрээдүүд юм бэлээ. Тэгээ нэг хилмэгдүүлэлт өөр бүгдийг нь хоморлоо устгасан учраас тэрийг нь нуудаг. Ингээс явсаар хагаад бүрээдүүд амтаа гэдгийг айгүй очив мэдсэн. Сонирхолтой тий. За дараагийн түүх хай төрөөчл болсон явдлаа бичээ. Би бүгдэрэг солонгос улсын Ичон хотын захад хөдөөдөө газар үйлдвэрт ажилладаг, ажиллаж амьдардаг юм аа. Манай ажлын солонгосах нэг өдөр амралтын өдрөөр ойрхон цагийн ажил хийх үгээд ажлын дүү бит хоёрыг дагуулад явсан юм. Юу хийх вэ гэсэн өвс хаднаа л гэдээсэн. Ажлын яг хажууд уул байдаг тэрний бэл хэсэгт нь очив. Бодон дунд нэлээд том бөөрөнхий овоосон хоёр шороотой газрын тэр хэсгийн өвсийг нь хадаад цэвэрлэнэ гэв. Викторч тэр хаваа цэвэрлээд өвс мөлхөө ургамлыг нь тастаад ажиллаа хийх хорндоо жоохон тоглоод тэр овоосон хэсгийн дээр нь гараад өвс тастдаг эртээ утаг шиг юмаа зоогоод ихэл маяглсан юм л да. Тэгээд ажиллаа хийж дуусгаад нөгөө ах овоосон хэсгийн хажууд дэвсгэр дэвсээд арх гаргаж задлаад бас хатаасан заагс гаргаж ирээд архиа өргөөд хэсэг үйсэн. Тэр үед нь дүү бит хоёр оршуулга гэдгийг нь мэдсэн юм да. Сонин чулуу өдр ерөөсө байхгүй зүгээр л нэг тийм том бүрэн хэлбэр тавиад юм байлээ. Хүн хэлэхгүй бол оршуулга гэж ёстой мэдхээргүй. Нэг ч юм бодоогүй. Ажлаа дуусгаал бит хоёр би дотор байр луга дүү найзтайгаа уулзна гэд яваад өгсөн. Манай дотор байр үйлдвэрийн хажууд одоо хашаанд тэр уулын яг хажуухан байдаг юм л да. Орой унтаж байхад миний хажууд нэг хүн солонгосоор загнаад болтгүй. Би нилээ ядарсан байсан болохоор бас яг ярьж байгаа гэдэг сэрж чадахгүй тийм байдалтай байсан. Тэгсэн гинт тэр загнаад байсан хүн ууртаагаар амар чанга орлоод би цочоос ирсэн. Хоёр чих дүгнээд яг хагарах гэж байгаа юм шиг өвдөд хэсэг шокийн байдалтай байсан чинь цонхны цаанд хүн байгаад байсан. Манай цонх нилээ өндөрт байдаг л да, бараг 2 метр орчим. Тийм өндөр хүн байна гэж байхгүй шүү дээ. Цонхны цаанаас сүудэр нь харагдаад юрөөс хөдлөхгүй зогсоод л байсан. Яах учраа олохгүй байж байгаад ашгүй дүү найзтайгаа гаднаас юм яриад орж иж байгаа бол та сонсогдсон. Дүү миний өрөөний яг хажууг өрөөнд байдгийн. Тэр хоёрыг орж байгааг нь сонсоод л арай гайгүй болсон доо. Цонхны цаадах хүн ч тэр хооронд байхгүй болсон байсан. Тэр оройноо унтаж чадаагүй тэгсгэл өглөө болгосон доо. Намайг хүндэтгэлгүй хандлаа гэж уурсан гэж ойлгоод өглөө нь холоос сүү өргсөн айгаад ойртож чадаагүй хээ гэсэн байна. За тэгээ дахиж янз бүрийн юм болоогүй. Товчлоод нилээн урт олчих шиг боллоо. Sorry гэсэн мэ шүү. Зөвхөр зөвхөр урт богон дээр битээ санаа зовоо. За тэгээ энэ түүхтэй холбоот би яг өмнө гэсэн тийм одоо солонгосч бол нөө шарилны юм бөөрхий байдаг шүү дээ. Тэгээд яг метронд ч гэсэн суугаад явж хаад хол бол уулан дээр ингээд харагдчих л байдаг. Агээд нэг түүхийг хөрвүүлсэн сүулт ямар нэртэйлэн кино гарцсан. Тэр ер нь тэр шарил руу явах уу юм хүм зоохон нэг төрөл одоо хараал байдаг. Удмаар нь харааж байгаамаа гэд. Тэгээд зүуд нь нөгөө тэр шарилны эзэн одоо орж ирэнгүүтээ уурлаад байгаа гэж нэг юм түүхийг бас би өмнө хөрвүүлчихсэн шүү дээ. Нэг сэрэг шиг юм зоодог. Яг зөв яг зөв. Тэгэхээр түүнтэй адилхан бас хамаагүй арчиж болохгүй л тээ. Тэгэхээр энэ хоёр хүний хувьд бол нөгөө мэдхгүй ийм зүйл хийсэн юм аа. Тэгээ дахиж болгаасаа зулж хараагүй гэсэн юм. Яг анаа болгоомжтой л харилцах хэрэгтэй.
Цаамдралчид танилцуулга үргэлжлүүлээ. 5 дахь чанар дизайн BSB мебель. Тэгэхээр BSB мебельд 5 тухтай наад байр наадмын хямдралтай бэлэгтэй азийн богц согломтой худалдаа үргэлжлэе явуулж байгаа. За энэ худалдаагаар бүх тавилга буудлууд 20-50% хүртэлх хямдарсан байгаа. Тэгэхээр ер нь худалдаа авалтын үнийн дүнгээс нь хамаарсан бэлгэнүүдээс сонголтоор авах боломжтой болжээ. За тэгээ угаасаа л мөнгө зарлагдаж гэртээ тавилгатай авах гэж байгаа бол харин ч бэлэгтэйг авал илүү ашигтай юм шиг санагдсан. За ямар байдлаар вэ гэхээр жишээлбэл 2 сая төгрөнөөс 3 сая 999 мянган төгрөг байлаа гэж бодоход жигнүүр бэлэглэх юм байна. Сав суулганы ком, эрүүл мэндийн дэр 100 мянган төгрөгийн ваучер гэж байгаа. За тэгээ 2 сая төгрөнөөс эхлээд ерөөсөө 20 саяас дээш худалдан авал. За тэр дунд нь бол зөндөө бэлэг байсан шүү. А 20 саяас дээш байлаа гэхэд 2 хаалгатай хөргөгч зөөврийн air condition 500 мянган төгрөгийн ваучер гэж байгаа. За манайхан офс тий. Офсоо төвчлүүлэх гэж байгаа хүмүүс бол угаасаа 20 саяас дээш бол гарах байхтай ойлгомжтой. Тэгвэл 2 хаалгатай хөргөгч авчих юм байна. Зөөврийн air condition гэдэг чинь угаасаа хэрэгтэй тий. Тэгээ 500 мянган төгрөгийн ваучер авчих нь. За тэгээд худалдаа авалт тэгээд азийн богц тоглоом болоод ухаалаг цаг гар утас давхар хожих боломжтой бүр. За энэ тоглоом нь болохоор 9 ширхэг нүднээс 3 нүднийгээд азийн богц олох ёстой юм байна. Худалдаа авалтын 3% бонус картанда ава дараагийн худалдаа авалтанд 100% ашиглаж болох нэ. За сошиал хаяг нь болохоор BSB Mobile LEC-гээс дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа хамтран ажилласан 5 дахь чанар дизайн BSB Mobile ээла. Баярлалаа. За харуулжлуулан дараагийнхаа түүх рүү оръё. За дараагийн түүх нь нилийн урт байсан. Зя одоогоос 2-3 жилийн өмнө болсон нэг явдлаа бичээ. Нэрнүүдийг нь өөрчилж бичсэн болно. Би ихчтэйгээ ихчийнхээ дөнгөж 2 нас хүрчээсэн дүүтэйгээ ээжтэйгээ хамт гэрээсээ өөр газар амьдрах болсон юм л да. Амьдрах газрыг хайж явж байгаад үнгүү хашаага харуулна гэсэн зарыг хараад шар хад руу явах орсон юм. Тэгээ очиход нэг л ивгүй хачин мэдрэмж төрж байсан ч гэсэн мөнгө дуусаж байсан болохоор яахарахгүй тэндээ амьдрах болсон. Ингээ гэрлүү н ороход мөнгөний гахааны толгоноос ирэх зүйлгсэн байхыг нарад нэг их чүн бодолгүй гэрийн үзэнд нь өгөө явуулах гэхэд нь эзэн оо жоохон хөвгтэй юм чинь гахаагаар тоглуулчих гээд үлдэгээ явчихсан юм. Би юм мэдэрдэг бас хардаг байж байгаад мэлмиг өмнө хаалгаж ирсэн л та. За тэнд амьдраад 7 хоног гайгүй байсан ч гэсэн тэр нэг өдөр орой унд чадахгүй уцаа оролдоод хэвтэж байгаад гэр тойрч хүн алхаад хаалганы үр зогсчлоо. Гадаа гудамжинд нохоонууд гах хаслаад би ч чимээ чагнаад хэвтээд л байлаа. Дан эмэгтэй хүмүүс байдаг болохоор орой гэрлээ хасааж унтдаг бас хаалгаа төгччихсэн байсан болохоор айхгүй угаасаа ийм чимээ дээрээс нь хий үзэгдэл харсаар агаад бүр дасчихсан байсан болохоор тоохгүй хөвтөж яагаад нэм мэдгэд унтаад маргааш нь боллоо. За ингээ оройдож унтсан болохоор үд өнгөрч байхад сэрлээ л дээ. Нүур гараа угаагаад ар цуугуулж гадаа гарч гэрээ тойруулаад буцаж орж ирээд өчтөр шүн сонссон юм а ихч ээжтэй хэлэх гээд гэлэх гэж агаад болоод хэсэг ажиглахаар болов. Игч бит хоёрт бөөд итгэдэг хүмүүс л те. Толинд хүний энерги шингэсэн байдаг гэдгийг сонсож байсан болохоор өмнө нь ямар ч хүн амьдарч байсны мэдэхгүй болохоор толийг нь даавуур хаагаад ингэ орхичихсэн юм. Хэд хоногийн дараа хашааны эзэн ирээд энэ тол яга хаачихсан юм хүм харагдаад байгаа юм уу гэж хэлээд даавууг нь авчихсан. Ээж байхгүй игчдүү би игч би дүүтэйгээ хамт байсан болохоор чимээгүй л байж байгаад нөгөөний гараад явахаар нь буцаагаа дахиад хаачихсан. Нилээ их тоног болоод дүү маань ээжэ гэж хэлж чаддгүй ганц анаа л гэж хэлдэг хүүхэд чинь шаал танихгүй хүний нэр хэлээд өмнө нь хийж байгаагүй үйлсээ хийгээд үсн унаад огцон мууртаа болоод байгааг тэр үедээ хинч нэгт мөлөгтэй анзаараагүй байна. Ингээ нэг хэсэг тоггүй орой болгоно л тогн тасраад хэцүүхэн байла. Орой болж гэр тэр чигтээ харах уу өдөрхөн амтнаас гуван байран цэнгэлсэн уцаараа бичлэг үзээд хөвтөж яхад яагаад ч юм зурагтны дээшээ харахад нөгөө мөнгөний гахачин алх болчихсон ар талаас нь гараад ирв. Гэхдээ би ч айгаад бушуухан нүдэ анад унтчихсан. Ээж найз нартайгаа уулзаад ирчихсэн. Жохо юм уучихсан байсан болохоор унтуулаад хоол иж байтал ээж сэрээд хөөе энд дэсэ охин хаан яа гэд ихч бит хоёроос нэхэд бүгэн юм болов. Ихч бит хоёрч арх уугаа дэмэрч байгаа юм байна гэд бодоод тойхоогүй юм. Дараахан ээжийн дүү гих туяа гэдэг дүү нэрэд эмээтэй туяагч хүүтэй бөөнөөр амьдрахар болсон юм. 7 хоногийн дараа шөнө унтах гээд байхад нойр нэг л хөрөхгүй бөөнөөр юм ярьж байлаа л да. Туяа ихч бид гуру орон дээр тойрч суугаад ярьж байгаа нэмэтхэд сүнсний тухай ярихаар болсон юм. Ихч энэ гэрт ирснээс хойш болсон бүхэл ацгүй явдлыг ярьлаа. Дүү маань 100%-д хоёр хүлээд түлээд ихчийн дээрээс нь унаж ирээд нүдэнд нь цус гараад нэг хэсэг өвчин аригталт тасрахгүй хэцүү байснаа ярахт нь биеч ам хасан дээрээ өөрөө үзэж харснаа хэлсэн юм. Гүй энэ гэр тойрч хүн алхаад мөнгөний гахаа алх болоод гарч ирснийг үсээ санаа зогсож байхад хөшигний араас нэг юм харсныг орны толгой дээрээс эмэгтэй хүүхдийн хувц сонсныг усны сав гинэт унсныг хэлхэд туяагч гинэт над руу гарснаа. Хөөе намайг ирдэг өдөр чи сонсно. Гэхдээ би нэрэлт юм байсан болохоор толгой тохиод туяагч өөр тохиолдсон явдлаа ярьсан юм.
Анх ирсэн өдрийн оройн нь орон дээр хөвтөж байхад нь гинэт усны сав унахт нь нэг босготой аваа тавиа гэж хөвтөж яад би засах гээд орносоо буухад ямар ч сав газар байгаагүй. Тэгэхээр гайхаад гадаа нойр сууж байхад нь нэг хүн хараад байгаа юм шиг санагтаад эвгүй байхаар нь бушуухан орж ирсэн байгаа. Тэгээ нойр нь хүрэхгүй байсаар үрээр унтсан байгаа. Ингээд энд ирээд шүн ерөөсөө унтж чадахгүй байгаа. Угийн төрөөд удаагүй байсан болохоор сайн унтах хэрэгтэй ч гэсэн шүн унтахгүй байгаа гэд ярьж тусахт нь бид нар биелүүгээ харж байгаад нэг зүйлийг мэдсэн юм. Гадаа дотор сүнс байгаа юм байна гэдгийг мэдсэн. Бүгдэл айгаа дорд орно айж байгаа хэлэхгүй гэгээ орохт нь би жоохон унтахад дүүс ирээд туяагчийн гүгийн хөвтөж байгаа ханлууд заагаад чиш чимээгүй мама унтчихэ гэд уурлаад Анаа тоонлуу харахад хүүхэлдэ харсан гээд айгаад намайг сэрээд юу босныг хэлэхэд би цандраад за бид нарыг мэдчихсэн болохоор бүр л бид нараар оролдоод байна бичиг тоо гэж хэлэхэд туяагч машин болоод бушуу нүүх мэн гээд машин болоод бушуухан нүүх мэн гээд машин та найз руугаа залгаад ирээд аваад явахгүй байц гэхэд за гээд орой 5 6 цаг болж байхад ирээд бид нар хам хум юмаа бэлдээд жоохон хүүхдүүдийн хувцсыг нь аваад явлаа. Гарахад анаа зургатны тэндээс хүүхдэн хологоор хөөш гэхийг сонссон гэж хэлээд бөөнөрөөр гараал цухтаацсан. Би ганцаараа үлдээд хаалгаад өгчөд дотор нэг юм унах шиг чимээ сонсогдоод бушууханд үгжээд эргэж харалгүйгүйгээр явчихсан. Ингээ бид нар бөөнөрөөр туяагчийн найзын төр онохоор оосон юм. Орой унтж байгаад нэг сэргээд бүгд унтчихсан гацраар зулаад ингээ байж байсан. Хажууд унтж байсан дүүргүү харахад цээчин дээр нь нэг хүн гэхэд хэцүү хүүхэлтэй гэхэд нүтэн тас гарсан болохоор нэг тийм сони юм байсан. Холдуулах гэхэд хөдлөж чадахгүй нүд нь хөдлөөд сүнс даруулахаар ингэдэг гэдгийг мэдэх болохоор нүдээ анаад биеэс ул тавиад хөвтгөд уудалгүй биеийг хөдлөж чадхаар болоход нүдээ нэгэ дахиад харахад алга болчихсан байсан. Би ч айгаад цаа нэгтж байсан их чих гараас нь бариад л унтлаа та. Өглөө болж идэх юмд явж ирээд амьдрах хашаага хайгаад туяагчийн танилын хашаанд байхаар болоод нөгөө аймшигын газраас өөртөө ямиг авчрах болоод өөр газар лөө байсан ээж рүүгээ залгаад тэнд очиорой өөр газар лөө нүүй гэд ярьсан болохоор би эмээ туяагчийн найзтай хамт гурвалаа очив. Би ч жирэхэд байсан болохоор ороод өчтөр юм унах чимээ гарсныг нь санаад унсан юм уу өөр юу байна гэд хайхад юу ч унаагүй гарахад ямар байсан яг л тэр чигээр байсан. Машин юмнуудаа ачаад баргал дуусаж байхад юм дуугарсан гэд ёстой лайсаг хүнд аргал хөдлөн гихч нь болоод бүгд хамт гарахаар болоод юм үлдээгүүгүй байгаа даа гэд сайн шалгаад хаалгыг нь өгчээд нэг юм дотор нэгэд эзэнлүүн залхсан юм. Тэгэд за бид нар явлаа гэхэд за төлхөөрөө хаа нэгтэй хийгээд үлдээгээд яваараа гэдэг юм да. Түрээслэгч нь гинэт явлаа гэхэд юу босс юм бол гэж гайхсан шинжгүй заа гэхийн сонсоод аа угаасаа л мэдэж байсан юм гэдгийг мэдээд бүрч дургу өрөөд ядаж дүүг минь бодоод хилчихгүй те гэсэн бодол орж ирсэн дээ. Одоо шаргадны тэр ойр явахаар би сонин тэр үеийн мэдрэмжээ дахиад мэдэрдэг болохоор үнгүү хашаа харуулна гэсэн пост харах толон сэтгэл өвддөг болсон. Миний болон гэр бүлийн минь мэдэрсэн зүйлийг өөр хин нэгэн жоох өгөөд битгий мэдрээсэй гэсэн бодолтой сэрэмжүүлэн бичлээ. Ам ихч болон чанцаа та баярлаа. 225 шаршуу амар цаг гэд бүгдийг сонсож дэмждэг шүү. Та хоёртай ажлын амжилт 8 сард уулзъя гэсэн байна. Маш их баярлаа. Гэтэ маш гоё ойлгомжтой бичсэн байна. Тийм ийм урт текстийг ойлгомжтой бичнэ гэж хэцүү штэ. Тэгээ бид хоёр ч гэсэн одоо ингээм хүм орчуулж яхад ч чинь ойлгомжгүй болох хэсгүүд байна штэ. Тэгэхээр штэ. Одоо нэг бичих хавяас гэж бацсан байлаа. Тэгэхээр маш гоё урт ийм төхөйг бичиж явуулсан баярлаа. Цэгцтэй ойлгомжтой бичсэн сонсож та баярлаа. За дэмжээ ажлагчаа танилцуулаад чи нэг төхөө өргөд хойлоо хуцааны ийе. Тэг. 3-3-ыг нь хөрвүүлж яхаар сонсогчтойгоо холбогдчих. Хойлон түүхүүдийн өөцлөнө гэж. За нэвтрүүлгийн дэмжигчээр M автомат, Япон, Солонгос, Америк, Австрал, Европоос орж ирсэн болон Тик үлдтэй Lexus, Ranzo, Benz, Land Cruiser 200-300 автомашин сонирхогчд M автоматыг зориорой. Зурын цагийн хуваар буюу өглөө 10-аас 21 цаг хүртэл 7 өдрийн 7 удаанд нь ажиллана. Хаяг Хермес барилгын метралын ертөнцийн зүгээр баруун талд холбогдох утасны дугаар 8888 Тэг 428 8888 Тэг 428 гэсэн дугаарлал холбогдорой. Баярлаа нэвтрүүлгийн дэмжиж ажиллагчаар ээм автомат байлаа. Баярлаа. За тэгвэл богино төг өргөчтөө. За. Аа сайн байна уу? Манай хамаатны ахын хүн тавьдаг газраас 5 км орчим зайтай зуслан та буудаг юм л да. 2022 оны 100 тэр ахын маань хүү Атунда яваад буцаж явах гэтэл гинт зүгээр явж байсан мотоцикл нь зогсчихсан гэнэ. Буух гэтэл хөлнөөс нь юм угз татаад босч явах гэтэл хоёр хөл нь ямар ч хөдөлгөөнгүй болчихсон гэсэн. Азар зам дагуу машин явж таарад дүүг минь дамнаж машиндаа суулгаад гэрт нь хүргэж өгч. Аав ээжийн сандраад ламд үзүүтэл гүйдэл дайрчээ гэж баахан ном уншаад 3 өдрийн дараа хөл нь мэдээ орсон гэдэг.
За удаагүй аав нь машинтайгаа сум ороод буцаж байгаад машинтайгаа онголтоод өөд болсондоо цагдаа нар очиж химжилт хийгээд л бөө юм болцгоосон. Тэр усалд орсон газар нь ямар ч хотгор гүдгэр байхгүй тал газар байсан гэсэн. Бөөд үзүүлтэл нөгөө гүдэл хүүг дагхаа болсон ч аавынх нь машин руу шилжсэн байсан гэсэн. Тэгэхээр хин нэгнийх нь амийг заавал авч явах гэсээр байгаад авч явжээ гэж тайлбарсан байсан даа гэсэн байна. Бас л гүдэл дагаал явсан юм байна тийм ээ. Тийм байна. За баярлалаа. Постудаа оруулдаг сонсдог сонсогчдоо эфирийн шууд утасны эфирийн шууд утас 7777 3883 7777 8830 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Тэгэхээр манай сонсогчдоос шууд утсан толгойдод өөр тохиолдсон эвгүй төгөөдөөсөөс хуваалцаарай. Тэгээд одоо сонсогчдийнхэн төгөөг сонсохоор бүр л илүү эвгүй тийм бодод явлаар тохиолдсон. Танд ихтэй юу сонсчсэн нөхөдөөс хамгийн амар ч юм уу бүр ингээ мартагддаг төгөө байгаа юм? Хамгийн эвгүй ер нь бол имлгийн төгөөд. Аа тийм тий. Чи яг ингээд бодит амьдрал дээр их ойрхон болоод ч тэр юм уу? Эвгүй. Цаах нь сөсгч аав. Манай. Оо энэ жил радио. Тэмээ нэмжил радиод болсон байна. За анх удаа холбогдлоо баярлалаа. Ундрахтаа минт үргэё. Төвлөр бай. Баярлалаа. Таних баг. За би энэ түүхийг ярихаас өмнө би 5 нас 5 дугаар ангиас эхлээд ерөнхийдөө юм харж эхэлсэн гэдэг юм шиг. За энэ түүх маань одоогоос 2005 онд. Оо за. Тухайн үед 8 дугаар анги байлаа. Одоо улаан шугам давн даваагунууд нь өөр юм руу орно гэдэг ч тэр өөрөөр бол руу. Тийм байх. За тэгээ бид нэр мэдээж ангийнхнараа зугаалсан. Тэр зугаалсан газар маань болохоор Хинтэн ангийн нэг сум байна. За тэгээ сумаасаа ойрцоо маш их хаттай тийм газар байд. За тэгээ бид нар тийшээгээ явсан. За очиод мэдээж хөвгүүд маань юмаа бэлдээ, доктоуд маань хоол ундаа бэлдээ тэлсэн. Тэр нь тэгээ дараа нь хөвгүүд доктоудаараа хатнуудтайгаа танилцах гад ийш тийшээ салаад явсан. За хөвгүүдтэйгээ явж байхад бол жижиг сажиг юм агуунууд байсан. Нэг агуур манайхаа орсон. Би гаднаас нь харахад нэг Авторн дотор маш их тийм одоо юу гэх юм бурхны эд хэрэгслэл одоо тэр арц хүч будаа мудаа дүүргэсэн байсан. За тэгээд бүжгэнж байгаа октоотойгоо болсон манай октоод бас шууны үүр мөр өндөг мөндөг барьж байгаа нэг нь алдаад хагалцсан юм байна. Аа за. За тэгээд ерөнхийдөө үйл явц бусдын өрнөдгөр өрнөд дууссан. За тэгээд шүн би тухай тамхи нууцаар татдаг байж байгаад амьд асах гадаа гарсан чинь манай ангийн хүүхэд одоо ээ гэдгийг тэр нөхөр намайг дуудаад найзаа тэр хад руу хартаа нэг юм байна гэж хэлсэн. Тэгээ би хад руу харсан чинь яг цаанаас нь сарны гэрэл туссан. Эмгэгтэй хүн үсээ задгаа тавьсан халаадтай цагаан халаад шиг юм юмсэн. За бид тэ нэг жоохон сонирн болоод майхан дэго хэтрүүгөө очиод гадаа нэг хатан дээр юм байна гэсэн бүгдээр бужигнаа гарч байгаа бүгд бас тэгээд ойрлцол ороод ирсэлтэй. За тэгээд бүх юм ихэлсэндээ ерөнхийдөө хамгийн эхний А гэдэг охин жоохон сэтгэл санааны сонирн байдалд орсон. Нэг О гэдэг охиныг одуудаад чип дээр гадаагаа унд гараад иргээ дуудаад байна. Тэгсэн оо гэдэг охин шууд таталт өгөөд амнаас нь хөөс сахаад ингэ явчихсан. За нөгөө эсрэг талын майхан дууга эсрэгтэй хүүхдүүд маань бас өөрлөлтөд эхэлсэн. За яг ингэ л бужигнаад би аль болох товчхон ярих хэрэгтэй гэдэг. Бужигнаад үйлсэн чинь майхан тойроод майхны гаднаас цохоод эхэлсэн гэдэг тойроод. Хүн явж чимээ сонсогдоод. За тэгэл ерөнхийдөө багш маань байсан. Манай багш биеийн тэмдгийн багш байсан. Аймгийн цолтой бүх хүн байсан. Багш маань өөрсдөө шал зохтуудыг айж ийна гэдэг. За энэ доктор бол маш их үйл явдал болоод за дууссан. За энэний дараа бид нэр жил болгон ангийнхаа нэг хүүхдийг алддаг болсон. Хамгийн ихний хүүхд маань тухайн намраа хичээлд орох байсан. Би өглөөний тараг өдөр нь тэр хүүхд амиа оролцсон байсан. Тэрний дараагийн жил манай анги охин гарц урсан.
Тэгээд оюутан болоод оюутан болсон цагтаа нэг хүүхэд маань нэг хүүхэд төрүүлээд мотоциклтэй явж хагаад осолчихсон. Нэг маань хүн зодуулаад тарихныхаа талыг авалсан. Нэг нь хүнд буудалсан. Тэгээд энэ мэдсэн хит хитэн юмуд байгаа. Тэгээд саяхан 10 жилийнхаа найзуудтайгаа уулзсан юм аа. Тэгээд яг уу бид нар бол тухайн үед байнга уулздаг гэсэн жийл болгоно. Тэгэхэд бидний ярьдаг юм энэ жил хин нь болоо л гэж ярьдаг гэсэн. Магадгүй юм яг кино шиг гэж магадгүй. Тэгээд одоо бол ерөнхийдөө хамгийн сүүлд манай нэг найз маань нилийн үнд хагалгаанд орсон. Тэрнээс хойшоо ерөнхийдөө гайгүй болсон. Гэж үзээд байгаа. Тэгээд сүүлд би уулзахтаа бол одоо бол нэг хэдүүлээ нас бий төрцгөөсөө одоо 34 5 хүрчихсэн залуучууд байгаа. Тэгээд тухайн газар нутг руу бас нэг удаа яваад үзүүл яад юм бэ? Учрыг нь олё. Олон хүний амар тоглолоо. Гэдэг юм би хэлсэн боловч манайхан отовлт ишээ зүгэрхий хүсдэггүй. Тэгээд 4 жилийн өмнө би орон нутгийн сонгуулиар сумандаа очиход сумын хэдэн таньдаг хүмүүс маань танай ангийнханд яг тухайн үед юу тохиолдсон юм чи дэлгэрэнгүй яриад өгч гэдэлсэн. Энэ талаар юу ч яриагүй хаа. Та нар юу яриад байгаа юм бэ гэсэн чи. Сум даяараа хөгсөн залууг үл ярьдаг шүү. Танай ангийнхан ингэсэн гэсэн гээд. Одоо ингээд яг ингээд гинцсэн бэрцсэн хүүхдүүд л ер нь өөдөс. Ийм явдал байгаа. Тэгээд яг өшөө зөндөө зөндөө явдлууд байгаа л та. Тэгээд аймагаас нэг зүйл, хувийн зүйл асууж болох уу? Яа юм болох вэ? Энэ манай ээжийн ээж, өвөө эмээ хоёр маань. За. Хоёул 57 насндаа өвд болсон байгаа юм. Тэгээд ээж маань бас саяхан 57 насндаа өвд болсон. За. Тэгээд миний 33-ны мөчлөг манай дүүгийн 25-ны жилсүүдтэй ингэдэг. Тавхсан. Тэгээ энэ 57 гэдэг тоон дээр би нэлээ ач холбогдлогөл одоо үлдсэн эдэн ээжийн дүүнэртэй бас ингээд анхааруулах маягаар л яваад байгаа юм л да. Энэ юу нэ зөвөө буруу юу гэж асуув. Тэгээ тэгээд эхлээд нь та ангийнхантайгаа тохиолдсон юм дээр ямарч одоо хариулах ч юм уу, үзүүлж харуулах ч юм уу ч хийгээгүй. Дээрээс нь удмынхаа ямиг бас зүүлж харуулж анцлахал хаста болчлоо да. За нэг хээрээр хамаагүй бас ярьж болохгүй. Аа. За баярлаа. За баярлаа. За. Цайл хамтран ашигчаа танилцуулаад үргэлжлүүлээ. Цайл хамтран ашигчаар Omni Capital банк хүү санхүүгийн байгууллага. Тэр Omni Capital банк хүү санхүүгийн байгууллага нь автомашины зээлийн үржилхэн 10% болцсон байгаа. За 300 хүртэлх саяг төргөний хүссэн машина сонгоод 60 хүртэлх сарын зээлээ хамгийн шуурхагаар шийдвэрлэх боломжтой. За давуу талаас нь дуртай мал урт хугацаат автомашины зээл урдчилгаа 10% шуурхаагаар 300 сая хүртэлх зээлээ шийдвэрлэх боломжтой. За автомашины зээл бүрт бэлэгтэй, зээлийн дүнгээс хамааран автомашины хөргөгч тоос сөрөг зэргийг бас бэлгэх юм байна. За 7 салбартаа үйл ажиллагаа явуулж байгаа учраас өөрт ойрхон салбараар үйлчлүүлэн зээлийг шийдвэрлэх боломжтой. Тэгээ зээлийн мэрэгчлэнээс зөвлөгөө авах, зээлээ тооцоолох бас ай хамрхан гэсвük. За тэгээ утсаар өөрт ойрхон салбараа зээлийн талаар мэдээлэл дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэн маань авахуд ер нь юу гэдэг ямар нэгэн зүйлийг ингээд судалж мэдгэдэг жоохон төвөгтэй байхаар хэцүү байдаг тийм. Одоо хаана хаяг байршил нь байгаа тодорхой биш тэгээл нэг утас тавьчихдаг тийм газрууд байдаг шүү дээ. Тэрэдний хувьд бол маш сайхан ингээд мэрэгжлийн хүмүүс зөвлөө өгч юм байна. Салбар олонтой мэдээллийн ч гэсэн утсаар арчиж болно гэсэн. Хөр одоо очиж чадахгүй бол утсаар авчиж болно шүү дээ. За салбарын хувьд бай танилцуул бол Сүхбаатар дөргийн 8 дугаараараа N Tower-ын 403 дот нэгдэх салбар, дараагийнх нь Баянзүрх дөргийн 13 дугаараараа Копер Плазагийн нэг давхар, Замун Сөнгөн хайрхан дөргийн 22 авто худалдааны төв Omni Capital банк хүсэн санхүүгийн байгууллага, Баруун дөрвөн зам шин Монгол хаад офисын 4 давхарт нь мөн шархад даахураг худалдааны төв нэр шилжүүлгийн хажууд Omni Capital гэдэг байна. За тэгээ Omni Capital банк хүсэн санхүүгийн байгууллага 7 сарыг дуустал тухтай аялыг гэсэн урамшуулалт аян зарлан автомашины зээлийн үржилгээ үрд 10% болсон байгаа учраас уян хатан зээлийн нөхцөлийг санал болгож байгаа дээр та бүхэн маань бас зээлийг шийдвүлээ таваарай гэж хэлээ тэ. Холбоотох утасны дугаар 7277 8282 7277 8282 гэсэн дугаарлал бүгдээрээ. За мөн Omni Capital цаг MN болон Omni Capital гэсэн Facebook page хуудас руу хандаж болно. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтралчаар Omni Capital банк бас хүүгийн байгууллага байлаа. Баярлалаа. За эфирийн шууд утас 7777 3883 7777 8830 дугаараа таны өмнө нээлттэй байна. За холбогдоо сонсогчд мань өөр тохиолдсон түүхүүдээс хуваалцаарай. Тэгээ нэг зарим сонсогчд нэг голцоолаад нэг хайсан бас хэсэг бүлэг сонсогчд байгаа тий. Төвхөн дотоо. Аа, утсан тасраа талах бас яасан юм бол доо гэдэг ингээ хохолцаад
орхицсан нэг ганц нэг их чинь нэг түүх ярьсан юм а ямар түүх гадаад байсан да тийм гадаад байсан нэг их түүх яриад тэр бүр үнэхээр яг яасан болоо гэж бодлоо тийм түүх ярьжсэн нэг залуугийн түүх байан бас ингээд тасраалга болсон эргэж юусаа холбогдоогүй за дараагийн сосгоч манаа баруу баян чим төргийн рамин дараа чим үү тийа амир цагт холбогдлоо та түүхээ болцоо за юу яд гэсэн юм би одоо нэг ина метал хайрч мэрч имиж юм юм ингээд үздэг байсан баггүй юу? Аа зөө. Тэгээд энэ зүү хараагийн хоошиг явж байгаад нэг хэрэгсүр дээр таньдаг дунд энийг металаар үгүй үздэг өчгээд нэг жил юм 10 сарын үед шүн хэрэгсүр баггүй юу? За. Тэгээд занаа чи энэ талаас ингээд ухах юм бол юу н гарах юм шиг байна нэ тэгээд нөгөө 5-6 дүүнэр тийш ороод чулуу болон өргөжтэй би тэрт хийж юм хийчихэд наатарт тамирта суучаал ингээд ажилт руусан чинь нэг юм хацдлагатай шарвар үнттэй нэг тийм хүн юм та ажилт ингээд өвдөж ивлээ суучт юм лээ. Бодит тийм юм амар тийм цаа юм басан. Тэр бодлоо тэр хэрэгсүрийн ийзэн мэдсэн байсан юм бол юу нэг юм бомт тийм нэг шаш тийм тийг хийх байсан хэрэгсүр байсан дахиад бүр. Я бүр бодтоор харагдсан махан шүү тий. Харагдсан. Аймаг юм бүлийг ч юм уу. Мороны ус ус тийм бий болох юм аа. Бүгдээрээ харсан уу? Үгүй би ганцаараа харсан. Доош шиг нүхрүүг орцсон байсан тий. Аа. Яг хажууд нь дүүгдүү тийм бий гэдэг надад араас уучлаарай. Ай. Заа баг юм биш үү? Энэ шиг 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 юу сав тавс. Тэр дэр. Аа. За баярлалаа. За багцсан баярлаа. За. Сайхан надаарай. Я болохгүй л те. Аа. Мэдээч хэрэг бүр огт болохгүй зүйл хэрэгсүр ялангуяа дээр үе буш бунхнаар оролдоод юм байв гэж бодоход одоо тэр хараал юрүүлэн байя гэж бодоход маш их нго альсан юмнууд байдаг. Занг биш гэдэг өөр өртөж гинтгээс ахуулаад одоо юр нь л дэмий дээ тэрийг оролдоод хэрэг байхгүй. За эфирийн шууд утас 7777383 7777883030 дугаарууд таны өмнө хэлттэй байна. За энэ олон дугаарын туршид амир цагаас сонсож дэмжиж хамттай байсан бүх сонсогчдод бас баярлаа гэдгийг хэлж зүг баха. Тийм Виктор баахан баярлаа баяртай гэдээ хар таад маань тэр чигтээ явчихва. Виктор байна. 8 сар гаргаал л эргээд ороод төр нөгөө ээлжи амралт авч байгаа шүү гэдгээс ойлгоорой. Жохон амрахгүй бол сүулдэ ингээд тарих царцдаг юм. Тэгээд ярьж тахай ойлдаг, ээрдэг, гацдаг тий. Тарих ажил болч тий. Хамгийн амар. Цаа өнөдрийн сүлээс сэсгэж байла. Байна уу? Байна уу? За байна уу рамен. Рамен чим төрхий. Радиог унтраагаарай. Заа. За тэгээ спикера болиулаад өгөөрэй. Яран суу сонсогдож байна. Оо байна. Оо за одоо гоё болсон. За түүхээ уулцах уу? Би нэг хоёр найзтайгаа хилэнгэрүү явчихсан. Аа. Хилэнгэрүү явсан. Дүр өөрөөр 4 цаг үед машин барьцаа явчих нэлээ олон жил юм уу? 2000 онд байна. 4-5 онд. Тэгээд явчихсан чинь яг ингээд зам дээр инженс өмттэй юм хар цунх ингээ үүрсэн. Аа. Хар шүн дөрөв өнгөрч исэн баха. Тэгээд зогч чинь тэгээд тийм тэрийг хараадсан. Амар юу вэ? Шар уссаад. Тэгээд би 2 найз гана унтсан байсан. Тэгээд 2 найзгаа цаашаа хурдтай явжсэн юм шиг цаана очиж зогсонгөл 2 найзгаа сэргэлгүй шинт нэг зам дээр нэг юм зогсож очиад авчруу гэдгсэн чинь нөгөө юу балаараа солигрод байгаа гэсэн юм юу. Тэгээд явжсэн тийм би тэрийг одоо хүртэл боддог хөхгүй тэгээд юу ийсэн юм бэ? Хар шун тэгээ тийм амар изүүгээр гатар. Аа. Софтстаа жин софтстаа юм жин сохслог юмсад юм хар цүнхэнгээ зүүн гарталтаа ингээ үүрцэн тэгээ. Сурч тэр одоо хүртэлээ санаанаас гардаг юм. Яг юу гэдэг юм мэдэж аваагүй юм байна шүү дээ. Тий, юу гэдэг нь яг мэдэж аваагүй тэгээ. Харагд тохиолдол бол тэгтээ хатрал хэрэгцээ л тэгээ. Амар тод харагдсан юм шиг юм. Бордуу царайтай тэгээ үсээ ингээд нэг задгаа тавьчихсан. Тэгээ джинс ослог юмсууд ингээд цүнх ингээд хар цүнх ингээд байна. Мөрлөлдсөн. Тэгээд айгүй юу гэсэн тэгээд. Тэгэлгүй. Сайгийн тэр санаа төрчлөө. За. Баярлалаа. Баярлалаа. Сайхан надаараа баярлалаа. Тийә баярлалаа. Өнөөдрийнхөө сүлийн сонсогчийг авлаа. За тэгээд амар цаг нэвтрүүлгийн хувьд цагийн минут ямар байв тий хойло бүтэн жилээ бас нэг дүгнээд. Энэ жил гэхдээ би одоо өмнө нь бол арай өөр их хэрэгтэлдэг байсан. Тэгээд
амар нэвтрүүлгийг хөтлөх болоод бид төрч нэг 7 сард уулзалт хийсэн багтай профессортай. Тэгээл хоёр талаасаа ярилцал. За гэм тэрэг яри. За сүнс за гадаад энэ би хариуцсан юм. Монголын нэгч хариуц. За яавал зүгээр вэ те. Яавал сонирхолтой контент өрөхээр вэ гэд. Мэдээж эхэндээ хийхдээ бол жоохон санаа зовсон. Яг л амар зүйл би өөрөө ярьдаг хүн биш те. Гинт ярина төлцээ. Тэгэхэр чи нөгөө гинт орж ирсэн амар мэрхэ. Би одоо яг амар ярь чадах ч юм уу гэж бас мэдэхгүй зүйлс бол их байсан. Тэгээд одоо эргээ тарахад бол бас надад гоё сонирхолтой бас нэг төрлийн сорилт болж чадсан те. Тэгээд эхний нэг бид хоёроос баян асуудаг асуулт байдаг. Та хоёр айдгүй мүү гэж. Тэгээд тэрэн дээр одоо нэг хоёул хариулт өгч чий те. Айдаг байсан. Яг эхний хитэн дугаар дээр би айгаа. Тэгээд нөгөө аамиг чи ингээд 0 орохоор би их чээ 0-ийн үүдэн зогсчээ л та гэж хэлээд би нөгөө амар түүхөө хамт явдаг. Тий хамт явж зогс. 40 гэхдээ нэг удаагүй нэг 7 хоног л үргэлжилсэн баг. Яг нөгөө опс бүгдээрээ тарсны дараа ганцаараа суугаад сүнсээ орчуулахаар нуруу хөвд таагаад тэгээд тэр одоо аудио сонсоор те цаана ингээд дуутай аятай ингээд явахаар бүр айгаа дэрсэн. Тэгэл байсгаал ундрах гэж тэр их чээ би айгаад байна гэж аамиг чин шууд ирлэгээс гарчрах болоогүй юу гэх нэг тиймэрхүү байдлаа 7 хоног. Тэгээд тэрнээс хойш тасаад сүүлдээ бол илүү сонирхолтой контентыг яавал гоё хөрөхгүй тэгээд одоо инээчүүл яадаг юм бол заавал хаалганы чимээг яачих уу гэл. Тэг ямар сандаа Виктория ярьж байгаа микрофон одоо чахардаг байсан. Тэгээд тэргээрээ нөгөө тэгээд чахралтай оруулж моруулаад баг нэг сүүлдээ киноны дуу оруулна гэдэг шиг юм болсон. Тэгээд одоо бол чахархаа байсан манай. Тэгээд алнаас чахруулдаг байлаа. Өчигдөр нэг хаалганы чахардаг чимээг ихч гарах гал тэнд ноцолтоод байдаг. Яг лайгаар харуул инээдтэй л хоёр юм сууж байдаг шүү дээ. Тэгээд энэ олон дугаарын турш бит хоёртой хамт байсан маш их баярлалаа. Тэгээд та бүхэн тэгээ хамт одоо өсөж дэвсэн гэх юм уу. Тэгээ өөрийн хувьд ч гэсэн бас нэг сорилтыг давсан юм жил болж өнгөрлөө. Яг анаа яаж сонирхолтой хөрөх вэ гэдэг талаас нь маш их хичээж хоёр талтаа бас чармаасан. Тэгээд надад бол тэгээ айж майсуудаа бол байхгүй. Үгүй айж байгаагүй. Би ч улаан хоббитэй зүтгэсээр хагаад энэ төрхийг хийн гэсээр хагаад хийсэн. Тэгээд азар нөгөө чанцаа таваас үзэл бодол нийлсэн учраас их сонирхолтой бас байсан. Зүгээр миний хувьд шантарсан юм удаа бол зөндө олон байсан. Тэгээд ялангуяа за одоо шууд лайв үед бол хүмүүс лайв бичиж байгаа. Тэгээд зөөч хинч бас дормжсэн тийм комент өгдөггүй. YouTube үзэж байгаа сонсогчдоос ганцхан хүмүүсийн шүмжилж болно. Болно. Би дуртай явуулаж явна. Тэгээд тэр тундаа бити юм нэг тийм дормжулсан хувь хөндлөн хандсан юм бичээчээ. Маш хүн тусдаг. Тэгээд уулын YouTube-асаа маш их урам авдаг байсан боловч одоо тийм юмнаас олж цааш та нэвтрүүлгээ хийхэд хүртэл ингээд сэтгэл санаагаар унах ч юм уу, гараас юм гарахгүй ч юм ийм байдаг. Гой ингээд шүмжлээд ингээчээ тгээч гэвэл маш дуртайгаар хүлээж аваад шинжлэх сайжруултыг байнгын явдаг юм шүү. Тэр хувийн үзэл бодлоо ажилтай манаас бити ойлоорой. Тэг ингээд харахаар хоёр хүүхдээ чирцэн юм авгаа байж гэж энэ бол миний хувийн амьдрал. Би ажиллаа хийж байгаа хүн. Тэгэхээр энийн бити хойлоосоо л гэж хүсэж байна. Тэгэд эх жил илүү гоё соёлтой болчих واخа гэж найдаж байна. За ингээд энэ уран бүтээлийн жил өнөөдөр ингээд хааж байна. Тэгэд 8 сард иргэн баяр тагаар уулзгаа та бүхэн маань амралтаа ая тухтай сайхан өнгөрүүлээд баяр наадмаас сайхан баялцгаарай. Баярлалаа. Студид хөтлөгч чамцаа минь найруулагчаар ундрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар 5 дахь чанар дизайн BSB Mebel мөн Omni Capital банк бүх санхүүгийн байгууллага байлаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.